Жигүүр боловсролын төв нь 2008 оноос өнөө хүртэл тасралтгүй үйл ажиллагаа явуулж, тус салбартаа сургалтын чанар, хөтөлбөр, төгсөгчдийн амжилтаараа хэдийн тэргүүлэгч болж чадсан байна. Нийслэлийн шилдэг өргөмжлөлт Жигүүр боловсролын төвөөс мэндчилж байна. Энэ хичээлийн жилд манай боловсролын төв нь математик, англи хэл, хими, биологи, нийгэм, физик, монгол хэл гэсэн үндсэн 7 хичээлээр элсэлт авахад бэлэн болоод байна. Тус боловсролын төв нь ерөнхий боловсролын сургуулийн 7-оос 12 дугаар ангийн сурагчдын хичээлийн хоцрогдол арилгах, элсэлтийн ерөнхий шалгалт, олимпиадад бэлтгэх цогц сургалтуудыг чанарын өндөр түвшинд явуулдаг ба төгссөн сурагчид 90%-аас дээш гүйцэтгэлтэй бол хүссэн сургуульдаа элсэн орж, жилд дунджаар 5 хүүхэд гадаадын их дээд сургуульд суралцж байна. Би 2015 онд Жигүүр боловсролын төвийг төгсөөд одоо шинжлэх ухааны технологийн сургуулийн цахилгааны инженерээр суралцж байгаа. Мөн Жигүүр боловсролын төвөөр дамжуулан Америкийн Нэгдсэн Улсад суралцахаар болсон. Энэ бүхний маань эхлэл болж өгсөн Жигүүр боловсролын төвдөө баярлалаа. Манай боловсролын төвийн сургалтын хөтөлбөр нь Монголын төдийгүй олон улсын стандартын дагуу хичээллэдэг бөгөөд бид бүхэн энэ удаад сургалтын чанар, сургалтын орчин дээр илүүтэлхүү анхаарч ажиллаж байна. Манай боловсролын төвийн багш нарын 45 буюу түүнээс дээш хувь нь гадаадад боловсрол эзэмшсэн, 70 буюу түүнээс дээш хувь нь магистр зэрэгтэй салбар бүртээ 10-аас дээш жил ажилласан туршлагатай, чадвартай багш нар байдаг нь манай боловсролын төвийн амжилтын гол үндэс юм. Жигүүр боловсролын төв нь Австрали улсын сургалтын хөтөлбөртэй, номын сан үнэгүй интернеттэй, улсдаа тэргүүлэгч их дээд ерөнхий боловсролын болон гадаадын мэргэжсэн багш нартай, дэлхийн оюутан залуучуудын холбоотой хамтран ажилладаг ба гадаадын их дээд сургуульд суралцах боломжтой. Сургалтын төлбөр хямд, чанар, үр дүн хамгийн өндөр. Сурагчдын нийгмийн идэвхт анхаардаг, хамгийн их хөнгөлөлт урамшуулалтай, хамгийн өндөр арвин туршлагатай. 2016-аас 2017 оны хичээлийн жил Жигүүр боловсролын төвдөө дөрвөн улирал дараалан суралцаж өөрийн хүссэн сургууль болох Монгол Улсын их сургуульд элсэн орсондоо баяртай байна. Мөн түүнчлэн оюутан жолооч авто сургуулийн 100% хөнгөлөлтөөр суралцах эрхийн бичгээр шагнуулан сайн жолооч болон төгссөндөө баяртай байна. Би Жигүүр боловсролын төвд суралцаад 2 жил болж байгаа. За, тэр хугацаанд бол надад маш их таалагддаг зүйлс нь юу вэ гэхэд манай багш нарын заах арга барил болон орчин нөхцөл нь надад хамгийн их сэтгэл түвш таалагддаг. А тэгээ хичээлээс гадуур зохиогддог сагсан бөмбөг, волейболын тэмцээн зэрэг нь надад маш их таалагддаг учраас би Жигүүр боловсролын төвийг сонгох гол шалтгаан нь болсон. Би энэ жил 12 дугаар анги хүссэн сургуульдаа суралцахын тулд Жигүүр боловсролын төвийг сонгож байна. Та өөртөө итгэлтэй, багаар ажиллах чадвартай, гадаад хэлний өндөр түвшний мэдлэгтэй, элсэлтийн ерөнхий шалгалтанд эрсдэлгүй тэнцэхийг хүсвэл таны мөрөөдөл, таны зорилгыг тань бодит болгох Жигүүр боловсролын төвийг зориорой. 2016-аас 2017 оны хичээлийн жилд Жигүүр боловсролын төв суралцаж өөрийн хүссэн мэргэжлээрээ анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуульд элсэн орсон байгаа. 2016 оноос 2017 оны хичээлийн жилд энэ сургалтанд суралцсанасаа өөрийнхөө хүссэн сургууль болох санхүү эдийн засгийн их сургуульд орж чадсан. Сургалтын орчин, багш нарын чадвар нь таалагдсан учраас Жигүүр сургалтын төвд суралцсан. Одоо би Монгол Улсын их сургуульд хүссэн мэргэжлээрээ суралцж байгаа. Оюутан сурагчид та бүхнийг манай боловсролын төвд суралцахыг урьж байна. Үргэлж оюутан сурагчиддаа шинэ шинэ боломжийг олгож байдаг Жигүүр боловсролын төвдөө баярлалаа. Жигүүр сургалтын төвийг сонгоцгооё. Жигүүр боловсролын төвдөө баярлалаа. Жигүүр боловсролын төвийг сонгоорой. Сургалтын чанараараа үргэлж тэргүүлдэг Жигүүр боловсролын төвдөө баярлалаа. Бид Жигүүрийг сонгож байна. Манай сурагчдын амжилт нь бид бүхний сэтгэл ханамжийн баталгаа юм аа. Нийгэмд талхыг биш, боловсролыг эдийе. Сургалтанд тоог биш, чанарыг эрхэмлэе. Жигүүр боловсролын төв.